2011 оны 10 дугаар сард Карн гих бүсгүй интернетэд өөрийн намтраа нийтэлжээ. Тэрээр олонний танил хүн биш ч энхүү намтарт бүсгүй өөрийн бэлгийн хүчирхийллийн нарийн ширнийг дэлгэсэн учраас Британий олон нийтийн сүлжээ хэрэглэгчдийн анхаарлыг татсан. Намтарт дурдагдсан бэлгийн хүчирхийллийг үлдсэн чөтгөрийн гэмт хэрэгтний нэрийг дурдаагүйч зөвхөн нэрийг нь товчлсон хоёр үсэг байлаа. Харин энхүү гэмт хэрэгтэн бол Их Британий үндэстний алдартнуудын нэг телевизийн шоуны хөтлөгч Джимми Савил байлаа. BBC-ийн төхөнд Джимми Савил бол домог юм. Тэр 1926 оны 10 дугаар сарын 31-нд төрсөн. DJ, телевизийн хөтлөгч, радиогийн хөтлөгч гэдгээрээ маш алдартай. Тэр 1960 онд BBC-д ирсэж 1964 оны шинэ жилдэр гаргасан BBC-ийн 1-р pop хөгжмийн чарт гэх нэвтрүүлгийн хөтлөгч болсон бөгөөд нэгэн цагт топ нэвтрүүлэг байсан юм. Дараагийн 20 жилд шоуны 300-ад дугаарт хөтлөгчөөр ажилласан бөгөөд энэ шоунд дэлхийд танигдсан бүтээл болжээ. 1970-ад он буюу энэ шоуны хамгийн оргил үед 7 хоног бүр 15 сая гаруй хүн үзэж байсан ба тухай үед Их Британий нийт хүн ам ердөө 54 сая байсан. Энэхүү хөгжмийн шоуны хөтлөгч Савил маш загварлаг нэг юм. Мөнгөлөг үстэй, загварлаг хувцастай тэрээр навчин тамхицуудгаараа алдартай. Энэ байдал түүний сонгодог дүр болсон байдаг. Зарим хүмүүс түүнийг үнэхээр галзуу хүн гэж нэрлдэг бол өөрөө өөрийгөө pop хөгжмийн Соломон гэж нэрлдэг байв. Энэ нь огт үндэстэлгүй зүйл биш юм. Их Британий анхны диско хөгжим түүний дээврийн хонголт төрсөн. Тэр төлбөр авч бүжгийн үйлчлэг зохиодог байсан. Хожим нь түүний бүжгийн танхим улампур томорч 1950-ад оны сүүл гэхэд Их Британь даяар 45 бүжгийн танхимтай болжээ. Джимми Савилийн Их Британд үндэсний бэлэг тэмдэг болох замд бас нэгэн сонгодог шоу чухал үүрэг гүйцэтгэсэн. Let Jimmy Do It нэртэй бөгөөд хүүхдэд зориулсан нэвтрүүлэг юм. Энэ шоунд Джимми бүх Британь хүүхдүүдийн аву гах гэсэн дүрээр гарч ирэв. Хөтөлбөрийн рейтинг хамгийн өндөр байсан тэр үед 7 хоног бүр 200 мянган орчим хүүхэд Джимми рүү хүслийг минь биелүүлээч гэсэн цагтэл илгээдэг байлаа. Гэвч түүний карьерийн сүүлийн хэдэн жил мөн амьдралынхаа сүүлийн хэдэн жил түүнийг педофил гэсэн цуу яриа хүрээсэн. Тийм ч учраас гарын үсэг авах гэж ирсэн бараг бүх хүүхдүүдээс тэр татгалздаг болсон байна. Джимми Савилийг нас барснаас хойш 1 жилийн дараа буюу 2012 оны 10 дугаар сарын 19 гэхэд 400-аас доошгүй өргөдөл хүлээн авсан учраас Британий цагдаанаар олон нийтийн шахалтын доор Савилийг мөрдөн шалгах ажиллагааг явуулах шаардлагатай болов. Судалгааны эцсийн дүн гарахад ухамсартай хэн боловч уурлан бухимдах болно. Джимми Савил 40 жилийн карьертаа 500 гаруй эмэгтэйд бэлгийн хүчирхийлэл үлдсэн бөгөөд хамгийн залуу нь дөнгөж 5 настай, хамгийн ахмад нь 75 настай байлаа. Энэ хэрэг Британийг дэлбэлсэн гэж хэлж болно. Эдгээр 500 эмэгтэй 80 гаруй хувь нь буюу 400 гаруй нь насан туршигүй охид байсан. Охидын ихэнх нь 16 нас хүрээгүй байсан ба тэд бүгд хүчирхийлэлд өртжээ. 40 гаруй жилийн хугацаанд энэ хүн Британийн ард түмний шүтээн байсаар ирсэн. Харин түүнийг нас барах хүртэл 500 гаруй хохирчдын дунд түүний гэмт хэргийг илчлэх гэсэн хинч гарч ирээгүй мөн ямар ч гомдол мэдүүлсэн зүйлгүй байлаа. Харин Джимми Савил үнийг ганцаараа хийж чадахгүй. Түүний ард BBC Британий хамгийн эртний бөгөөд хамгийн том хэвлэл мэдээллийн хэрэгсэл байгаа юу гэсэн асуулт гарч ирдэг. Дугаарыг ихэнд өөрийн түүхийг нийтлсэн Карен гэх бүсгийн тухай ярив. Шүгэл үлээгч Карений түүхийг анзаарч авч үзсэн хүн бол BBC-ийн ажилтан Мэринер гэх хүн байв. Карен бүсгүй өөрийн түүхийг өнхрөх цасан бөмбөгийн эхлэл гэж тодорхойлсон. Карениг намтраа нийтлснээс хойш 5 хоногийн дараа Мэринер BBC-ийн News Night гэх багийг авчирч бүсгүйгээс ярилцлага авчээ. Гэсэн ч өнхрөх цасан бөмбөлөг хол өнхөрсөнгүй. Мэринелийн хийсэн ярилцлагыг гаргахыг BBC-ийн удирдлага зогсоосон. Аз болоход Карени түүхийг нэгээс олон хүн анзаарсан. Марк гэх мөрдөгч Карени намтрыг анзаарч Мэринелтэй холбогдож ярилцлага авсан байна. Тэрээр энэ дүүхийг Британий хувийн телевизэд хөргөж, Карений намтрыг баримтат кино болгон Британий бие даасан телевизээр цаасав. Энэхүү баримтат кино маш олон хүн төрснээр тэр үед олон хүний дурсамжийг ч сэргээв. Цасан бөмбөгч томорж эхлэв. Баримтат кино цацагдсны дараа хувийн телевиз рүү хид хідэн хохирчд уцтаж, Савилийг өөрийнх нь эсрэг гинт хэрэг үүсэн хэмээн буруутгажээ. Савил нэгэн удаа миний хийсэн шуугиан тарсан зүйл намайг 10 жил шоронд суулгахад хангалттай гэж хэлж байсан удаатай. Джимми Савил Менса гэх педофил клубын гишүүн байсан бөгөөд гишүүд бүр 148-аас доошгүй IQ-тай байхыг шаарддаг байна. Савил амьд байхдаа аль хэдийн хачин жигтэй зан авиртай нэгэн байсан.
Хамгийн ойлгомжгүй зүйл бол түүний ээжигээ гэсэн сэтгэл. Аавыгаа нас басны дараа Джимми Сэвилл ээжигээ 1973 онд нас барах хүртэл 16 жил ганцаараа асарч байсан бөгөөд энэ хугацаанд ээжигээ Lord Duke гэж дууддаг байжээ. Ээжигээ нас басны дараа ээжийнхээ авсны дэргэд 5 хоногийг ганцаараа өнгөрүүлсэн байна. Дараа нь тэр эдгээр 5 өдрийг амьдралын хамгийн гайхалтай өдөр гэж нэрлээд ээж нь гайхалтай үзэсгэлэнтэй харагдаж байна. Тэр зөвхөн надад хайртай гэж хэлж байв. Тэр ч байтугай нэгэн ярьцлагада үхэл үнэхээр гайхалтай бүгдийг уучилдаг гэж хэлсэн байдаг. Түүний хийсэн үйлдэл бол аимшигтай жигшүүрт хэрэг. Гэхдээ энэ гэмт хэрэгтэн бол Джимми Сэвилл учраас хүмүүс түүнийг юу хийснийг ойлгохын тулд түүний бага насны аз жаргалгүй байсантай холбоо нь тайлбарлагдав. Сэвилл Их Британд алдартай байх үед түүний түүх олон хүнд хүч чадал өгсөн. Тэр эцэг ихээсээ долуулаа, гэр бүлийн орлого нь номын дэлгүүрт худалдаж чийдэг ааваас нь цорганц хамааралтай. Ээж нь гэр бүлийн 9 гишүүний хоол хувцас, орон байр, унааны зардалт 7 хоногт өртөө 4 доллар зарцуулдаг байж. Джимми багасаа мэрэгжлийн бүх болох гэж шаргуу хөдөлмөрсөн бөгөөд бүх болч чадаагүй ч энэ хоббигоо хизээж орхиогүй. 107 удаа талбайд гарсан гэдгээ бахархан хэлж байсан удаатай, гэхдээ нэг ч тэмцээнд ялж байгаагүй. Адал явдал дуртай хүний хувь тэрээр 300 гаруй мэрэгжлийн дуган уралдаан 200 гаруй марафон гүйлт хийжээ. Дэлхийн 2 дугаар дайны үед хааны нисэх хүчин дисэх хүсэлтэд байсан Сэвилл нүүрсний урахад ажилд орж удалгүй дэлбэлтийн улмаас нуруу нугасны хүнд гэмтэл авчээ. Дараагийн 3 жил таяг дээр алхаж тусгай ган даруулга зүүх шаардлагатай болсон. Олон жилийн дараа тэрээр дэлхийн хамгийн том нурууны судалгааны төвийг байгуулахын тулд 13 сая долларыг хандивлжээ. Үнэхээр ч Джимми Сэвиллийг Британий ард түмэн тэнгэрээс ирсэн хүн хэмээдэг байсан нь түүний буйны үйлстэй холбоотой. Сэвилл амьдралынхаа туршид янз бүрийн буйны санд зориулж 40 сая фунт стерлинг цуглуулж хандивсан. Энэ нь ойролцоогоор 50 сая орчим доллар юм. Зарим статистик мэдээгээр түүний жилийн орлого ойролцоогоор 280 мянган доллар байсан ба тэр 90 гаруй хувийг нь буйны үйлст зарцуулж байж. Сэвилл буйны үйлсэд орсон асар их хувь нэмрийнхэн төлөө Английн хатанханаас медаль хүртэл авсан. Аль 1973 онд түүнийг насанд хүрээгүй октод дуртай гэсэн яриа гарч ирсэн. Энэ тухай BBC-ийн радиогоор нэгэн оролцогч сэдв болгон ярих гэж оролдоход хөтлөгч нь эдгээр гүтгэлэг үнэн ч вэ, худлаач вэ, ямар ч сонин үнийг нийтлэх хүсэлгүй. Учир нь тэр маш олон хандвийг цуглуулж олон нийт үнийг сайшааж өгнө гэж хэлсэн юм. Буйны үсэд орсон хувь нэмрийнх нь хувь төдийгүй Их Британд од болсон учраас BBC-д түүний нөлөө дараагийн ашиг нь хэрэгтэй байлаа. Одоо Каролин түүхийг жишээ болгон авъя. 1973 онд 14 настай Карол охин гэрийн охтын боловсролын сургуульд сурж байв. Савил энд анх зочилж түүнтэй анх танилцахад Савил охин бүрийг нэг нэгээр нүсэж бүр үнсгтэй хилийн аманд нь хийсэн байна. Хожим нь тэр тухайга найздаа хэлэхэд өнөөх найзд нь ч гэсэн Савил яг ийм үйлдэл гаргасныг хэлжээ. Гэхдээ тэр үед Карол охин энэ бол түүний хэв маяг байх нь гэж бодон өнгөрсөн. Гэвч үүний дараа болсон явдал Каролд насан туршийн сүдэр болон үлдв. Сургуулийнхан захирал түн дээр ирж чи Савиллийн машинд суумаар байна уу гэж хэлэн түүний машин суулгасан. Машин сууж байхдаа Савилл охноос чи онгоно уу гэж асуужээ. Кэрол сандарсан байдлаа би чамд үнийг хэлэхгүй гэсэн байна. Харин Савилл түүний гараг барин өмдөн дотроо шууд хийжээ. Кэрол сургуультай буцан ирж машиндаа их өөлөв. Энэ тухайга захиралдаа хэлтэл битгий тэнэгэл дахин битгий юм ярь гэжээ. 2008 онд Джимми Сэвиллийг амьд байхад цагдаанаар энэ хэргийг шалгахаар 48 настай Каролтой холбогдсон боловч ямар нэгэн зүйл мэдэж аваагүй. Харин 2011 онд BBC Evening News телевиз Сэвиллийн бэлгийн үчирхлийн тухай нэвтрүүлэг бэлдэж Карол дахин өрөвдөжээ. Гэхдээ энэ нэвтрүүлэг цацагдаагүй. Карол бол энгийн нэгэн цаг ганц жишээ. Сэвиллийг өхөх хүртэл түүнийг BBC албан ёсоор хамгаалж байсан бөгөөд бараг бүх асуудлыг энэ том хэвлэл мэдээллийн бүлгэл дарж чадна. Харин түүнийг 2011 оны 10 дугаар сард 84 насндаа талалт өсгөхөд Их Британд даяар гашуудсан. Түүний оршуулгыгч нүсэр хийсэн. Савиллийн борчны чулуун дээр түүний хэлсэн амьдрал төгсөх хүртлээр сайхан байлаа гэж бичжээ. Савиллийн оршуулгын шууд нэвтрүүлгийг үзээд өөрийн намтраа интернэтэд бичсэн хохирогч Карен байгаагүй бол магадгүй Джимми Савилл амжилттай хөтлөгч буйны үүсдэн гэсэн дүр төрхөө хадгалсаар байх байлаа. Карен ингэж бичсэн шалтгаан нь бас юунаас ч айхаа байсан байсантай холбоотой. Учир нь тэр хорт тавтартай болсон ба үнээсээ болж хожим аймаа алдсан. 2012 оны 10 сарын 3-нд Британий нэгэн хувийн телевизээр Джимми Савиллийн өөр нэгэн талгих баримтат кино цацагдав. Кинонд Карен оролцсон ба тэрээр бэлгийн хүчирхийлэл дөртөж байсан нөхцөл байдлаа тайлбарлав. Савиллийн хувцас солих өрөөнд үргэлж бөөн хүмүүс байдаг.
Бэлгийн хүчирхийлэл эхлэхэд савл болон бусад хүмүүс инээж байсан гэжээ. Баримтат кино ил босны дараа олон нийтийн дунд шуугаан дэгдээсэн. Британийн цагдаанаар олон шахалтаас болж үнэн мөнгөний шалгаж эхлэхээс өөр аргагүй дүрсэн. Хагас 100 жилийн турш нугдж байсан үннийг харахад савл BBC-ийн хувьд солих өрөө болон бусад газарт хохирогчдыг хүчиндэж бэлгийн дарамт үзүүлж байсан. Эхэндээ BBC үнийг үгүйсгэв. Дараа нь бүр олон мэдээ гарч улам олон хохирогчд нэмгцээр савлын гэмт хэргийн мэдээг дарах гэсэн BBC-г оролдох шахаанд орж эхэлсэн. Эцэст нь BBC ялагдаж эдгээр алдаануудтай гүнээ харамсаж байна гэсэн мэдээлэл гаргасан. Савлын бэлгийн хүчирхийллийн гэмт хэргүүдийн ихэнх нь BBC-ийн хүрээнд үлдэгдсэн ба 90 сурвалжлах сэтгүүлчээрээ дэндүү алдартай энэ байгууллага түүний гэмт хэргүүдийг мэдэхгүй байх ямар ч боломжгүй. Цагдаагийн байгууллагаас гаргасан мөрдөн байцаалтын тайланд BBC ноцтой алдаа гаргасан ба үүнээсээ урьдчилан сэргийлэх боломж алдсан гэж онцлсан байна. Гэхдээ энэ нь BBC-г яг яаж гисэн үг биш. Jimmy Savile-ийн нэр хүндийг цаашаад аврах боломжгүй гэдгийг олж мэдсэн үү? Эсвэл BBC үнийг ашиглан их мөнгө олохыг бодсон үү? Товчхондоо 2016 онд BBC дангаараа өөр нэгэн баримтат кино хийж олон эмэгтэйчүүд Savile-ийн бэлгийн хүчирхэл дүрцэн тухай өгүүлсэн байна. Энэ нэвтрүүлэгт хэргийн талаар маш олон гэрч баримтуудыг дэлгэн тавьсан байдаг. 14 настай дийгэх охин түүний хохирогч болсноо ярив. Тэр үед тэр ганц бие ээжтэйгээ далайн эрэгт амарч байж, тэд Jimmy Savile-тай зочид бол танилцсан бөгөөд ээж нь Savile-ыг хараад сэтгэлийн хөрөлд автсан байна. Savile ээж охин хоёрыг маш найрсаг хамт зурга авахыг өрөв. Зурга авахлахдаа дэндүү дотн байсан ба дараа нь дийг ганцаараа байхад нь буудлын өрөөнд оруулж хүчирхийлсэн ч ээжийнхээ аз жаргалыг бодоод чимээгүй өнгөрчээ. Дөрвөн хохирогч Савилыг амьд байхад нь буруутгаж байсан ч цагдаа нар хэрэг та нар энэ хിവэрэ өргөжлөөлбөл шүүхтэр дахин дахин өөрийн зовлонгоо ил гаргах хэрэгтэй болно. Мөн Савил хамгийн сайн өнгөлөгчдийн багийг төлж чадах бөгөөд түүний ялагдах магадлал бараг тэг хөвтэй байх болно гэж сануулсан байна. Ингээд эцэст нь дөрвөн хохирогч бүгд бууж өгөхийг сонгожээ. Савилыг нас барах үед Карен шүглүүлээч түүнийг даган олон хохирогч үннийг хэлэхээр зориулсан. Тэд доромжлол шаналдаа чичирсээр байсан ч олонний анхаарлын төвд зоригтойгоор зогсон шүүхийн танхимд зоригтойгоор зогсож чадсан юм. Дээрх баримтат кинонд 24 жилийн өмнө хүчирхийлэлд өртсөн Кэти шүүхэд хохирогчор оролцсон тухай гарав. Хохирогч Кэти тохиолдсон явдлынхаа тухай ярих тусам хүмүүс Савил бол чөтгөр хэмээн шүүх танхимд хашгирч байлаа. Хүчирхийсэн охидтой бэлэг явуулах, амралтанд явах, эрх өгөх, шоунд оролцох санал тавих зэрэгэр сэргийлэх арга хэмжээ авсан байдаг. BBC-гээс гаргасан энэхүү баримтат киног үзсэн британчууд ууртай байв. Тэд Савилийн хуучин гэрийнхэн гадаа педофил, хүчирхийлэгч гэсэн үгсийг хаасайгүй бичсэн байдаг. Савилийн удаан хугацаагаар амьдарч байсан гэрэнд байрлах гудамжийг түүний нэрээр нэрлсэн байсан ч үнийг нь болиолов. Савилийн төрөлх хот Лиц түүний нэрийг бүх алтрын танхимаасаа буулгасан. Түүний нэрэмжит дор хаяж хоёр буйны байгууллага хаалгаа хаасан. Савилийн хэргийн дотоод үхийг бүрэн бичих эцсгүй бөгөөд 500 хохирогчтой гэж бодохоор асар их зэгшүүр доромжлог бичих учраас илүүц байх гэж бодож байна. Харин BBC-гээс гаргасан баримтат киног Британийн бэлгийн хүчирхийллийн эсрэг үйл ажиллагааны явцад чухал баримтат кино гэж нэрлэдэг. Яаж Савил энэ бүх гэмт хэргийг мэддэггүй өнгөрсөн бэ гэж хүмүүс гайхдаг? Харин үүнийг Савил өөрөө хийсэн юм биш. Үндэсний аврага медиагийн эзэмшигчид энэ бүхний ард байснараа л энэ бүхэн дарагдсан. Тэд сонины мэдээ хязгаарлаж бүх дотоод 90 сурвалжлах сэтгүүлчдийг таслан зогсоосон. Мөн Савилд алдар нэрийг бий болгоход тусалсан. Үүгээрээ ч өөрсдөө ард түмнээ татаж ашиг орлого болоод үндэснийхээ оюун санааг өдөртөж байсан билээ. Түүний бойноо үүсэх сурталчлахад тусалж түүний зүрх сэтгэл чөтгөр шиг байсан ч үүнийг нь үл томсорлож сахиусан тэнгэрийн дүр төрхийг бий болгож өгсөн. Савил илчлэгдсэний дараа удалгүй BBC-ийн өөр нэгэн алдартай хөтлөгч болох Хоол бэлгийн хүчирхийллийн 14 хэрэгт буруутгагдсан. Үүний дотор бага насны хүүхдийг хүчирхийлсэн хэрэгүүдж байлаа. Энэхүү хэргийг судлах явцад Британийн педофил хүмүүсийн мэдээллийг олж авахд итгэмээргүй их тоо гарч ирж байна. Үүний тухай тусдаа дугаар бэлтгэж болох юм. 2015 онд их Британийн ерөнхий сайд Камерон эцэст нь босч хүүхэд хамгааллын дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулав. Тэр хэлэхдээ манай улсад ийм харгас хүүхдийн бэлгийн хүчирхийллийг бүгд хүлээн зөвшөрсөн байна гэж мэдгдэв. Их Британд жил бүр 20,000 орчим хүүхэд бэлгийн хүчирхийлэлд дүртэг гэсэн судалгаа байна. Өнөө агуу Британий өнөө цагийн өөр нэгэн дүр төрх захаасаа ийм харагдаж байна.
2016 оны 7-р сард Британийн цагдаагийн газраас гаргасан тоо баримтанд 2777 хүнийг хүүхэд хүчирхийлсэн гэж ярилжээ. Тэд бол зөвхөн үйлдэл дээр баригдсан хүмүүс. Педофил Европт үнэхээр хар тахал болжээ. Ямар ч гинзэм ял хүртсэнгүй буюу хэрэг ичлэгдээгүй байхад Савил аз жаргалтай нэр хүндтэйгээр баян жинэлэг урт удаан амьдарч 5-75 настай 500 гаруй билгийн хүчирхийлэл үлдэн 2011 онд 84 насндаа үндэсний баялаг хэмээхээр нас оржээ. Subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд дуулцъя.